байцгаана уу? Гэртээ йог хуудастаа тавтай морил. Өнөөдрийнхөө хичээлээр бүгдээрээ газар дэлхий ба йог гэсэн сэдвэр хичээлээ хийнэ. За, йогийн ухаанд монголчууд бид нэр маач гэсэн мэддэг байсан те 7 биеийн одоо хүнд 7 хүрд гэж байдаг. За, тэгээд ерөнхийдөө нөгөө 7 хүрднийх нь доотлын одоо 3 хүрд нь ерөнхийдөө газар дэлхийтэй маш их хамааралтай байж идэг. За, тэгээд хүн ерөнхийдөө айгүй тийм оюуны хачаалтай те байнга юм одоо юм уншдаг, одоо юм уншаад тийм тагтлогоо их ажилуулдаг ч юм уу те, хитрхи их юм оюуны хачаалтай амьдрдэг болол ерөнхийдөө нөгөө газар дэлхийгээс авах энергиэсээ холдоо явждаг. Тэгээд дийлэнх одоо зүйл нь тэр толгоо энэ дээгүр хэсэгт яваад ирэхээр нөгөө бие маань тэнцвэр алдагдаад тэгээд одоо нойр гүдэгч гэдэг юм уу те, хитрхи их хийсвэрлэн бодох ч гэдэг юм уу. За, эсвэл одоо одоо маш их тийм мэдэмхий олчдаг те хүн ингээл бүхнийг л мэдээд байдаг юм шиг өөртлөөсөө өөрт нэг юм дутуу. За, тэр маань яаж ингэ гэхээр хүн ерөөсөө өөрийнх нь тэр тэнцвэрт байдалд алдагдсан гэж үздэг. За, тэгээд хэрвээ танд иймэрхүү шинж тэмдгүүд байдаг бол тайл болох одоо тэр доотлийнхаа 3 хүртийг буюу одоо тэр газар дэлхийтэйгээ яг тэр газрынхаа энергиг ингэж солилцож авч яадаг эдгээр хүртүүдтэйгээ ажиллах шаардлагатай болдог гэж үздэг. За, тэгэхээр өнөөдрийнхөө хичээлээрээ бүгдээрээ яг тэр газар дэлхийтэйгээ холбогдсон тийм одоо йогийн барилуудыг хийцгээе. За, ингээд өнөөдрийнхөө хичээлд тавтай байна. Бас блог хэрэг болно, эсвэл нөгөө гардаа түшиих юм те, ингээд өөрийгөө гоёвтэйхэн хийх зүйл бэлдээрээ. За, тэгээ өөр төвтэйхнэр зарилд суугаад хөлийнхөө уулыг нийлүүлээс учи бүгдээрээ. Тэгээ хөлийнхөө уулыг нийлүүлээд болж явах юм бол хөлийнхөө уулнаас болморгүй авах юм бол хөлөө жоох урагшин тавьж агаад юунаас шилбнээсээ барьад авна. За, тэгээ амьсгал авахдаа нуруу үзүүгөө маш гоё цих болгоод тэгээ ташаа гоё нээж өгнө. За, тэгээ ташааг сайхан нээж агаад аль болох нөгөө ташаагаа дэлгэнгээ бүгдээрээ гараараа барьцсан байгаа тий хөлнөөсөө тэгээд нуруу хүзүүгээрээ дээшээгээ ургаж өгнө. Маш гоё цих нуруутай болно. За, тэгээд энэчнээс амьсгал аваад гарахдаа баруун тишээгээ толгоогоо явуулъя. Дахиад амьсгал авахдаа аль болох нөгөө хүзүүгээрээ сунаал энэ дээшээгээ сунж өгнө. Тэгээд амьсгал гарахдаа зүүн тишээгээ амьсгал аваад дахиад дээшгээ сунлаа. Амьсгал гарахдаа одоо хоошоо гидэж өгнө. Зөвхөн одоо хүзүүгээр гидэж аваа, тийм ээ, толгоороо. Амьсгал аваад дээшгээ сунлаа. Амьсгал гарахдаа доошоо хүзүүгээр тонгоолоо. Айл болох тэр хүзүүний хааг сунгаад тонгоол гэсэн үг. За, амьсгал аваад тайчин хүн буцлаа. Тэгээд нэг удаа амьсгал авч гарахдаа хоёр өвдгөөрөө айл болох ташаагаа сайхан дэлгээд тэгээ нуруу үзүүрээ дээшээ сайхан ургаад өгнө. Суудлынхаа асыг мэдрээд доошоо суудлынхаа асаар дараад тэгээд хоёр өвдгөө сайхан дилгээд өгнө гэсэн үг. За, тавшир. За, одоо хажуухан өндийгөө бүгдээрээ сүхрөөд хүүхэд байралтай ирнэ. Өвдөг, тэгээд өсгий хоёрыг нийлүүлж агаад урагшаага духыг матрасан дээр гараараа сайхан суунаа, тийм ээ. Одоо хажуухан амьсгал аваад өндийгөө ширээ байрал дээр ирнэ. Ширээ байрлалаас одоо айжимхан урагшлаад өгзгөө баг зэрэг буулгаад нөгөө нэг хагас банц шиг болно те, өвдөгнөөсө толгой өрөө хүртэлх банц шиг болно. Тэгээд доошоогоо сүнээгээд хитлээ. Амьсгал авахтаа могоо байвал дэшигээ хадлаа, глөрөө жин гэдэг дэшигээ орч өгнө. Амьсгал гарахтаа хоошоогоо буцаад хүүхэд байрлал. Дуух матрасан дээр айжимхан дахиад амьсгал аваад өндийгөө нуруу чинь өвдөгнөөс толгой өрөө хүртэл нэг шугамд ирж байгаа. Өвдөгийг дэж нүргэхгүй гэсэн үг, эсрэг хитрхи доош унахгүй гэсэн үг. Яг гой нурууг цих болгоод амьсгал гаргаад тохоогоо хавчаад хөвтлээ. Тэгээ амьсгал аваад могоо өвдөл дэжээгээ халлаа. Амьсгал гаргахтаа хоошоогоо хүүхэд байрлал. За, одоо энэ чэнээс айж амх өлми дээр гişгээд өгцгөө дэж нүргөөд өндийлөө. Айл болох өгцгийг дэж нүргэж аваад амьсгал авч гаргахтаа дал мөрөөрөө дарж өгнө. Эхлээд өвдөг болох нугасч болно, тийм ээ. За, одоо амьсгал аваад хоёр гарынхаа дунд тарлаа. Амьсгал гарахдаа баруун хөлийг урагш нь авчиад хоёр гарынхаа дунд авчиад тавья. Тэгээ хойдлынхаа хөлийг тавхаагаар нь за, нөгөө нэг хөлийнхөө тавхааныхаа гурав
цэгийг маш сайн мэдэрч байгаа тахаа хойш нь тавьж өгнө. Тэгээд өвдөг тэгшгэн урдлын өвдөг чинь нугларсан байгаа. Амьсгал аваад зүүн гараараа тойрог зураад дайчин хоёр байрал дээр ирнэ. За хэрвээ таны хөл хэтэрхий ойрхон ч юм уу эсвэл хэтэрхий хол тавигдсан байх юм бол хөлөө гой засаад тэгээ аль болох энэ урдлынхаа гоёыг шалтаа параллел болтлоо сууж өгөөрэй. За хэрвээ таних болохгүй байх юм бол үнэхээр ингээд хөлжин шиг ингээд сэгсрэгдээд тэгээ нөгөө чичээд байх юм бол заавал өөрийгөө бити шахаараа өөрийгөө сайн сонсороо. Тэгээ амьсгал авч гаргаа сайхан сууж өгнө. Харц маань баруун гарын үзүүр дээр тэгээд дайчин хоёр байрал дээр хөвлийг маш сайхан дотогшин татаад нуруу хүзүүгээр дээшээ ургаад хоёр гараараа хоёр тишгээ сунаад тгээ сайхан сууж өгнө. За одоо энэчнээс зүүн гарыг хойдлынхоо гуин дээр эсвэл шилбэн дээр хүрхээр ярих юм бол тавиад амьсгал аваа баруун гарыг дээш нь өргөлөө гаргаа доошоо суунга баруун гараараа хойшоо суунж өгнө. Тэгээд амьсгал аваад буцаа дайчин хоёр байрал баруун тохоогоо тавьж байгаа зүүн гараараа сайхан сунаад тэр яг хойдлынхаа өсгийгөр матрас руу маш сайхан дарангаа зүүн гарынхаа үзүүрээр маш гоё сунж өгнө. Тэгээд чихийг мөрийг хавчгуугаар мөрийг сайхан суллаад гарынхаа үзүүрээр сунж өгнө гэсэн үг. Маш сайхан энэ чинь амьсгалаараа хөвлийгөө дутгшин татаараа тгээ сайхан амьсгалаараа. За одоо айч хүн дэдлийн гараг ташаан дээрээ тавиад нөгөө блок байх юм бол блоко юуныхаа дотор тал тавиад шагааныхаа дотор тал тавиад өвдгийг зөөлхөн тэгшлээ. Хоёр өвдөг хоёулаа тэгшгэн. Тэгээ хойдлынхаа хөлийг чүт жоохон урагшлуулж тавиад тэгээд одоо энэ ташаан дээр гараа тавьсан байгаа. Тэгээд ташаа хайлуулах дэлгэж өгнө. Дээшлүүлнэ гэсэн үг. Тэгээд хойд доотлын чинь гар блокон дээр байгаа амьсгал аваа нуруу үзүүгээр сунаад зүүн гарыг дээш нь өргөлөө. Хэрвээ зүүн гарыг дээш нь өргөхөд үнэхээр хэцүү байх юм бол ташаан дээрээ байж болно шүү. Хамгийн гол нь цээжиг дэлгээд ташааг дэлгээд гурвалжин байрал руу орно. Трикона санаа. За нэг сайхан маш сайхан амьсгал чинь. За одоо айж өгөх ташаан дээрээ тавиад доошоо харлаа. Тэгээ өвдгийг сайхан нугалж агаад буцаад хөлийг жоохон хойшлуулж агаад дайчин хоёр байрал дээр ирнэ. За одоо энэ чэнэс хойдлынхаа өлмий дээр гişигж агаад за хэрвээ таны хөл хангалттай одоо дайчин нэг рүү орж болตก бол улмий дээр гişихгүй байсан ч болно. Тэгээд дайчин нэг байрал руу ороод ташаагаа анзаарч агаад ташаа чинь дөрвөлжин болж өгч байгаа тийм ээ. Тэгээд амсгал гарахтаа хоёр гарыг буулгаад тавилаа хойдлынхаа өвдөгөн дээр өвдөглөөд хоошоогоо хоёр өвдгөн дээр сууж агаад тэгээ хоошоогоо хүүхэд байрал руу орё. Та дух матрасн дээр хоёр гар матрасн дээр айж ухаан амсгал аваад дахиад өндөлөө хойдлынхаа өлмий дээр гişигч агаад дээшээгээ өгцгөө өргөө доош харсны хорг орё. Амсгал авч гарахтаа дал мөрөөрөө доош нь дараад одоо амсгал аваад хоёр гарынхаа дуу тавлаа. Амсгал гарахтаа зүүн хөлийг урагш нь авчиад хөп тавлаа. Тэгээ хойдлынхаа өлийг тавхайгаар нь тий яг зэрэг сайхан тавьж агаад амьсгал аваа баруун гараараа том гихчийн тойрог зураад дайчин хоёр байрал руу орно. За тэгээд айл болох доошоо суугаад зүүн гарынхаа үзүүр рүү харж өгнө. Тгээ сайхан идэвхтэй доошоо суугаад амьсгал авч гаргаад эжэнээ сайхан тайвшив. Нуруу үзүүгээрээ дээшээгээ сунаад хөвлийг татаад хоёр тишээ маш сайхан сунаар. Тэгээ хойдлынхаа тэр өсгий тавхайг мэдрээд яг энэ одоо хойдлын чинь баруун хөлний өсгий тавхайг маш сайн мэдрээд дарж өгөөрэй. За тэгээ одоо хойдлынхаа баруун гарыг хойноо тавьж агаад амьсгал аваа зүүн гараараа дээшээгээ сунаад хойшоо явангаа арцаг ташаагаараа доошоо сууж өгнө. Амьсгалаар дахиад амьсгал аваад буцаад дайчин хоёр байрал дээр ирлээ. Тэгээд уртлынхаа тохойг зүүн тохой гоин дээрээ тавьж агаад баруун гараараа сайхан сунж өгнө. Хойдлынхаа өсгий рүү маш гоё бат бүх гişгэнгээ баруун гарынхаа үзүүр рүү сунж өгнө. За тэгээ маш гоё амьсгална. Одоо айж ухын дээдлийн гарыг ташаан дээрээ тавьж агаад доошоо харлаа. Блоко гуйн юуныхаа шилтнийхаа хажууд тавиад шагааныхаа дотор тал гэсэн үг. Тэгээд өвдгийг тэгшлээд доотлийнхаа блокон дээр дарж агаад хойдлынхаа хөвлөгчүүд урагшлуулад өгнө. Тэгээд за би таанар руу хараад үзүүлье. Энэ уртлынхаа ташааг
Дээдлийнхаа ташаа дэлгэнгээ гарыг дээш нь өргөж өгнө. Тэгээд толгойнхоо оройлоо сунгангаа гараараа сунаад байна. Тэгээд хойлхийнхоо өгзгийг дотор тийш нь ингээд явуулаад байна. Тэгээд таныг одоо яг хажуу талаас чинь харахад чинь ингээд хойшоогоо хананд наацсан юм шиг. Хэрвээ таны хойно хан ойрхон байх юм бол бүр ханлуугаа наалтжгаад аль болох нэг өгзгийг ингээд хойшоогоо түрхгүйгээр яг ингээд хийхийг хичээгээрэй. Хантай аявал бүр гоё байдаг. За тэгээ болмоор авах юм бол өргсөн гарынхаа үзүүлэлөө харжуулна. Тэгээ маш гоё сунаад өгнө. Тавхануудаа мэдрээрээ тавхануд чи яг газар ингэж жигд гიშгэдэж өгч байгаа шүү. За одоо аа жоохон дээдлийн гарыг ташаан дээр тавиад доошоогоо харлаа. Тэгээ өвдгийг нугалж агаад өндгийгөө дайчин хоёр байрал дээр ирлээ. За хантаа хийж байгаа бол бүр гоё хандаа наалтж агаад ингэж өөрийгөө бүр маш гоё цих болгоод өгнө тий. Тэгээ амьсгал авч гарахтаа гоё сууж үгүй. Гоё амьсгалаарай. За одоо аа жинхэн энчэнээсээ баруун гараараа том тойрог зураад үлмит хойлхийнхаа үлмитэр гიშгэж болно. Тэгээ амьсгал авч гарахтаа доошоо суугаад дайчныг байрлал. Хойлхийн хөл тавхаараа гიშгэгцэн ч болно. Гэхдээ хүний тэр шагааны үйл ажиллагааны шалтгаанаар зарим нь яаж хийх нь та өөр өөртөө тохируулж хийх гэсэн. За одоо амьсгал гаргаад хоёр гар хөлийн хоёр талд хойлхийнхаа өвдгөн дээр өвдөглөө. Амьсгал аваад хоошоогоо хүүхэд байрал руу орлоо. Дух матрасн дээр хоёр гар сунсан хивээрээ мөрийг сайхан хоошлуулаад хүзүүндээ гой зай гаргаж өгнө. Хаяат нэг амьсгал амрыг ааж го хоёр гарынхаа дунд тараа. Өндөлөө тэгээд зөөлхөн өөр төвтөхнөр завлад суугаад. За тэгээд энчэнээс бүгдээрээ шава санаа буюу дээшгээ сайхан харж хөвтөөд 5 минут амарсан ч болно. За эсвэл сайхан юу яд суужгаад завлад суужгаад тэгээд сайхан амарсан ч болно. Эсвэл цаанийхаа хүүхэд байрал дээр амарсан ч болно. За тэгээ сайхан өөрийнхөө амьсгалыг ажиглаад хөнхөө зөөлхөн амьсгалаад өөрийнхөө амьсгалынхаа хэмнэлээр амьсгалаад тэгээ тайвширсныхаа дараа өөрсдийнхөө бодлыг ажиглаад тэгээ хэрвээ та өглөө хийж байгаа бол өдрийнхөө ажлыг сайхан төлөвлөөд ч гэдэг юм уу эсвэл бүр бодлыг ажиглаад намжаагаад тэгээ сайхан амраарай. За ингээд өнөөдрийнхөө хичээлд хамт байсан та бүгддээ баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Намасте.